сүмэм гавлууд багийн малчин боржгон овогтой Цэрэн одын цэцгийг нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байна. Буурал өвдөө тухлуулан халах ёс жайгийг Өмнө Говь аймагт түгээн дэлгэрүүлж нутаг ус төр түмэндээ төшиг болсон зан үйлийнхэн талаар ярилцахаар зорж ирлээ. Сайхан амарч байна уу та? Сайхан амарч байна. Та өөрийгөө товчхон танилцуулж нутаг усныхаа талаар үүнтэй ярилцлага эхлүүлээч. За намайг Цэрэн одын цэцгээ гэдэг би энэ нутгийн унган хүн байгаамаа. Бага наснаас л энд малчин нэгчээгээ дагаж өсөж сургууль солио төгссөн. Тэгээ 84 онд 10 дугаар ангийг төгсөөд ингээд шууд ажилчин болоод ингэж нэгчтэй ирж байж байгаа тэгэхээр энэ бүгд сахиу шүтэ гэдгийг авсан. Би ихээс одоо зургуулаа. Тэрний нэгч одоо хамгийн том ээжийн оронд ээж болж явдаг юм байгаамаа. Энэ чигээл бидрийг одоо харбагаас нь хүн болгож өсгөж өргөж хөлийн минь одоо дөрөв төгсөл хүн байна. Энэ модны түүхээсээ ярилцж. За энэ модны тухай бол манай нэгч маш сайхан дэлгэрэнгүй ярьж өгнө. Би ярьж байгаа. За та бүхэнд одоо энэ өдрийн амар амгалан айлтгая. За энэ голыг бол мурын модны гол гэж байгаа. Тэгээ энэ мурын мод бол ер нь их сайхан саглагар сайхан мод байсан гэж манай хууччол ярьдаг байсан. Тэгээ тэр үед одоо гамин гэж сүрхий юм цовдөг байж л дээ. Ард иргэдийн тондог мал өрнгийн дээр өгдөг алдаг хятаддаг ордог усруулдаг. Тэгээд энэ голоор дүүрэн гамингууд одоо тэр ард иргэдийн малыг яваа цөлмөж аваа туугаа явж исэн байгаа. Тууж өнгөрөөд байсан байгаа. Тэгээ ингээд тууж өнгөрөөд байхаар бас нутгийн ардууд нөгөө бас эсэргүүцээ илэрхийлж яхан дадлан хөнгөлөлт хийж нүх мөх угууж дээгүүр дадлан хөнгөлөлт хийгээд мал хойноос бас авч авчирдаг байж л дээ нөгөө малаас ганц ирээч болтгоо нэ. Тэгээ нэг тэгж авч үлдэх гээд хоёр сайн хэрэг дадлан хийчихэд өглөө хүрээд ирсэн чи харин хөлөөн цагаан цоо юм уугаар орсон нэг мө хятад хоёр гараа өргөөд өөдөн өргөөд ам гойж ийсэн гэж байна. Хэдэн малтай цуг унтсан нөгөө нөхөнд. Тэгээ нөгөө мө чинь одоо ямар алалтай юм штэ. Тэгээд ам очиг нь аваад тэгээд одоо араас ирсэн цувандаа нэгдээд явна шүү. Гэт нөгөө чинь орчихсан юм байна. Энэ модны яралт. Тэгээд лаван дээрээс мал дэвж гараад байсан нөгөө чинь байгаа л байна. За тэгж байтал байхан гамын цувал өнгөрсөн юм байна. Тэгээд ороо чарахгүй хөрөнгө болсон. Тэгээ өглөө малдаа явсан чинь энэ модыг огторцсон байна гэх нөгөө гамын гут чинь. Тэгсэн чинь эхлээд нэг жаахан тийм ягаан хөрсөн зүр юмар гойлаад одоо дээш оргиод өсөж байгаа нэг огторсон юунаас уурхайнаас. Тэгээ 3 хоног тэгж хөөсөөр гойлаад тэгэл намдсан гэж байгаа. Тэгээ нөгөө гамын гут дахиж ирсэнгүү тэгээ цуваад алга болсон юм байна. Тэгэл тэрнээс хойш энийг мөрийн одоо ингээд ямар ч юмсгүй юм цагаан одоо энэ юу байхгүй навч байхгүй хуухай мод болцсон. Тэгээд байгаад байсан байна. Нөгөөх чинь тэгээд одоо манайх сахиу шүтэнэн залаад энд өвөөгөн буулгасан чинь одоо тэр шүтэн өөрөө мал утга нутаа тавс аюу үйлих ёстой гэнэ энэ юуны гол байна одоо тэн дээр очиж тэр модонд үйлих. Тэгээ бид нар хараа бүрээр ирж төвшин нэртэй ирж энэ үйл хийж ийсэн. Тэгээд услуулсан аргадаж за энэ модыг одоо энэс хойш одоо чинь 10 жил болж явах шиг байна да. 10 жил дээр энэ хадаг нэмтэр юм аавна тэр цагт энэ мод одоо ингээд сайхан навчилна гэсэн чи юу 10 жилч болоог навчилсан. Тэгээ сайхан навчилаа. Тэр зам үлийг яг хийхэд бол би ирээгүй 2 төвшин ирж ийсэн би усан дараа жилтэй байсан. Тэгээд ч одоо зам үйл хийж ийсэн да. Тэгээд одоо нөгөө сахиу шүтэн уул ус газар дэлхий ард түмэндээ юу тустай мөр гэдэг л одоо тэр хүнийг жишээл юм да. Ер нь тэгээ газар дэлхий уул усаал маш их хүндэтгэж шүтэж яваарай балчирууд минь. Тэгээ балчируудыг хамгаалж хайрлаж явах ёстой. Ер нь элиг нэгтэл явах ёстой. Монгол хүн болгон элиг нэгтэй шүү. Ерөөсөө элиг салгаж болохгүй. Монгол хүн болгон л элиг нэгтэй. Хөгшин байна уу, залуу байна уу, балчир байна уу, өвчтэй зовлонтой байна уу, тэр хүн баян тарган байна уу, дарга байна уу, зэнтэй өндөр байна уу, хамаагүй монголчууд нэг л элигтэй байх хэрэгтэй. Элиг нэгтэй л яв гэж манай өвөө маш их тэгж ихсэн. Хэдийн гөрөө маань. Тэгээд энэ зам үйлийг хийж одоо энэ мод цэцгэлж байсан удаа тэгээ миний аав ээж энэ голоор л нутгалж мал руугаа малж би одоо малчин гарлын юм. Тэгээд одоо ингэж хэсэг удаас лавж хэлэхэд та одоо энэ Өмнө Говь аймгийн төдий Говь нутагт халах бөөгийн ёс жаяг гэдэг дэгтэй онгоц зохиосыг залж анх энэ нутагтаа авчирч одоо удам угсаахан
удам угсаанд түгээн дэлгэрүүлэх үйлсийг анх эхлүүлж явсан говь нутгийн анхдагчдын хувьд та одоо онгоц түвшин яаж ямар журмаар авчив онгоц түвшин ирсээр таны удам угсаанд гарсан өөрчлөлт таны одоо Монголын одоо иж хэдийн талаар та юм давчхан бодлох нэ. За энэ онгоц шүтээ гэдэг бол маш сайхан эд. Аваад одоо 13 14 дэх жилдээ явж байна. Энэ халах бөө гэдэг бол одоо энэ маш хатуу жаягтай байдаг. Энэ хатуу жаяг болгоныг бол өстэй чандлан сахиж өнөө хүртэл явж ирж юм сайхан болсон. Манай өнөр бол энэ нутаг усныхаа ер нь аргадаагүй газар аргадаагүй уус мод гэж бараг ер нь байхгүй те. Ер нь бол сайхан тэгшэрсэн гэж боддог. Тэгээ ер нь бол одоо манай энэ орон нутаг бол маш сайхан хүлээж авч дээдэлж удам бол маш сайхан хүрээлж авсан. Ер нь бол энэ халах бөө гэдэг бол удам дээдэлж байж тэр сахиу шүтээ илүү хүч орж илүү онгод нь бадарч явдаг гэж боддог. Маш сайхан хүлээж авсан ёстой. Удамаараа хүлээж авч миний энэ онгод сахиусын сайхан энэ яваа гэдэг үл ерөөсөн удамын маань л хүч хад уулууд байсан. Тэгж буугаал одоо энэ уул хатанд одоо энэ манай энэ одоо энэ газар ер нь манай нэг чинь байсан газараар бол энэ дээр үед бол маш том далай нуур байсан юм билээ. Байсан юм шиг. Тэгээ далай байсан юм билээ. Тэгээ далай байна гэхлээр энэ далай яроод нэг одон хавч шаргай тэр болгоод дүүрэн байж гад тэгээ далай амтд гэсэн. Далай амтд байж гад бөөнөрөө өстой энэ ад чулуу шиг бөөнөрөө байгаад тэр далайд мөхөөд тэгээ тэр нь одоо яг олон жилийн дараа нөгөө хад чулууж мод чулууж юм чулуусаар гад юм ургаан хаднууд болцсон байсан юм билээ. Одоо 5-6 жил одоо гадаад дотоод явцсан хэлний араак болоод одоо ерөөс ямар чимжлэгөө болсон сүсмс нь гоожсон одоо ерөөс ямар чимжлэгөө болоод ингээд ирсэн нэг тийм охин дагуулсан нэг тийм гэр бүл ирсэн. Тэрний тэг нэг 6 сар л эмчилсэнтэй манай өнөр. Тэгээ эмчилэхэд бол одоо бол зүв зүгээр одоо янзын хөргөө охин болсон сургууль соёлдоо орсон гэж байна. Зүгээр нэг наадлын жишээ л энэ одоо тэгэл ярих юм бол одоо дуусахгүй дээ. Монгол читэй нэг удмын одоо сахиусыг босгох үйл хүч хамсарч тэр Монголынх нь өмсгөлийг одоо байгаа газраас нь одоо тэр орчин дээр хараагүй гэдэг нь бол тийм агуу байгаагүй. Битүү тийм хадал байсан. Тэгээд маш их баярж авч яваад тэгээд энэ Улаанбаатар хотод Монгол сахиусаа буулгаж авсан гэдлээ. Тэр өмсгөл дээрээ л буулгаж авсан баг. Тэр бол одоо хэдэн үеийн юм гарч ирсэн. Одоо тэр өмсгөлийн та одоо яг энэ бүхэнтэй хуваалцаад ярихад бол одоо эд материалын хувьд ч гэдэг юм уу, ий зурлалын хувьд ямар халах яалчгүй халах өмсгөл байсан. Одоо үе одоо энэ бидний одоо байж байгаа онгоц сахиусуудын байж байгаа товир бол яг тэр чигээрээ байсан. Ямар зэвсэг байхгүй товир нь бол яг тийм манай барьдаг товир ижил. Тэгтээ зэвсэг байхгүй тэгээ тэр бол мод байсан юм шиг байгаа. Энэ модож хатуужаад тийм маш хатуу тийм чанарлаг гээд болцсон байж идэв лээ. Тэгээ хөрөл тойл нь бол яг бараг хэвээрээ одооныхоос бол арай өөр тэгтээ хормой хот нь бол одоо нэг шиг битүү биш. 6-8-ын талтай энэ салаас талтай яалтчгүй л одоо манай халах өмсгөл бол мөн тэр нь болохоор одоо эд материал гэж байх та одоо харахад бол эд материал гэж хэлгээргүй одоо тийм нэг ширдэг шиг болцсон хөгц болоод ширдэг шиг болцоо одоо тэгээд өвсөг сэргэд бол урагдахгүй юм билээ. Тийм л одоо тийм болтлон хадгалагдсан тийм л хэд байсан. Тэр асар яасан тийм л хэд одоо яг таны онгоцтой хэлэхтэй бол тэр одоо тэдгээр 100 ч гэдэг юм уу тэр үед амьдарч байсан хүний гэсэн тийм юу чиг хэлсэн. Одоо тэр чиг зүгийг бол тэр үедээ тэр удамын тэр улсуудад бол хэлсэн. Гэтэ нэг онцлог нь бол тэр удамынхаа тэр юм гаргаж ихэд удамын онгоц сахиусыг аваад бол над дээр ирж аваагүй бүх юм гаргуулж аваад тэр хотод очиж онгоц сахиусынхаа багшийг өөр хүн сонгож авсан гэсэн тийм сураг дууссан. Одоо бол өв залгамжсан, уг барьсан одоо үе дамнсан бөөнөр гэж одоо хойд хөвсгөл чиглэлийн тий одоо ийм олон бөөнөр байдаг. Тэднэр бол одоо хангаа чиглэлээс одоо хоёуг дуулга юм байх хэвээр яг ийм л одоо өмсгөлөө барьж ингэж бөөлдөг гэдэг одоо тийм яс чигийг баримтэлж байна. Одоо халах бөөгийн өмсгөл яг ийм байх хэвээр гэсэн юм нь одоо ингэж гарч ирсэнд бол одоо их баяртай сайхан үйл явдал болсон байна. Халах бөө гэдэг бол одоо энэ буугаал байгаа энэ
олон цаг онгоц сахиус буугаад одоо яг энэ өмсөд байгаа халах өнөдөө өмсгөл одоо энэ чигээрээ явхад бол би бол буруудахгүй ер нь бол яг буруу зүрүү засал байх. Гэхдээ бол ер нь бол халах бөөгийн өмсгөл гэдэг бол одоо энэ өмсөж байгаа өмсгөлүүд бол нэг хазаахгүй гэж байна. Бүгд адил тэгш халах бөөнийхөө мөн чанарыг маш сайхан хадгалж явдаг. Маш багш баярлж явдаг шүү шавнар та. Тэгээ одоо энэ хөө нэвтрүүлэг хийж байгаа үед одоо Монгол бөөгийн нэгдсэн эвлэлийн одоо эвлээс зохион байгуулж явж байгаа одоо Монгол бөөгийн зан чанар мөн чанарын талаарх одоо энэ хөө судалгаа шинжилгээний ажилд бол одоо таны шавнар бол оролцоход бол ер нь бол халах бөөгийнхөө талаар тууштай юмын ямарсан зан үйлийн тодорхойлоод өгөх боломжтой гэж үзэж байгаа юу та юм? Бүрэн боломжтой миний шавнар бол одоо ер нь бол боломжтой гэж хэлэхэд бас юу гэлтэй хийдгээ хийгээд миний шавнар бол одоо ер нь хаавгаа одоо тахилга юу вэ? Тэр болгоныг одоо бүгд хийгээд одоо бүгдээрээ юм өстой сайхан эрдэм байдаг юм бол эзэмшээд ард нь гараад ирцгээсэн толгоо өвдөхгүй болсон юм сайхан 32 шав бидээ надад. Одоо энэ бас халах бөө гэж яг авсан гэд улсууд зарим нь бас буруу болсон байна гэсэн ийм тохиолдлууд тань дээр өөр улсуудаас одоо тийм санал хүсэлт ирж байв уу юм? Зөндөө ирдэг. Зөндөө ирэхтэй бас учиртай л да. Хүн амьтад одоо нэгээс нэгж дамжаад үзүүлэхэд үнэхээр сайхан онгоц сахиустай халах бөөгөө буулгаа явж байхад ямарваа нэг онгоц сахиустай очиход чиний онгоц сахиус биш байна буруу байна гэж хэлж одоо самууруулж одоо зөв яваа сайхан сахиусуудыг самууруулдаг бас тийм маш тийм юу байна. Тэрнийг одоо бас сайн бодохоор гэж боддог. Үнэхээр ч бас буруу зөрөө өгчихсөн одоо шахаагаан жолоогүй гэдэг юм уу буруу зөрөө өгсөн алдаж онж маш хэцүү яваа тийм улаачууд бас маш олон байна. Тэр болгоныг бас цагтан сайхан ярьж хөөрөөд ягаал явуулдаг. Тийм өнийг бол би харин зас залруулаад би шавьяан болгоод авдаггүй. Ямар ч гэсэн за харгой зам үйлийн зөв болгоод өвд болгоод тэгшлээл явуулдаг. Заларч байгаа үг дээдсийн талаар одоо одоо энэ таны хэддэх үе удмын үеэс орж ирв танд орж ирэхдээ одоо ямар хөгт одоо энэ тэнгэрээс ямар жаягаар ямар зарлагтай танд одоо анх бууж ирж ирсэн талаар манай энэ толгой сахиус бол одоо бүх хөх тэнгэрт ноён судалтай ховлайн гүр гэж мэддэг онгоц сахиустай болгодог. Тэгээ манай жишээ нь одоо миний хувьд гэхэд би ч нэг хөвсгөл нутгийн хүн одоо говь нутгийн бэр болж ирээл одоо энд ирэхэд халах онгодуудыг одоо миний онгод сахиусуудтай ярилцаж одоо тэр дээд тэнгэрээс онгод сахиусуудыг мань олж ирээл гэх жишээтэй одоо энэ онгодын яриа бол одоо сонин савнаар өрнж болох юм тий. За манай өвч одоо хамгийн одоо сэтгэл тоногшсон хамгийн сайхан үйл гэх юм бол удмаа л хөрнөн дээ. Онцгой хүлээж авсан өстой хэдэн гэр барьчихсан. Машинаараа цуглаад одоо манай гөрөө удмын мод гэж энэ хийшээ даваа ганц хайлс байгаа юм. Энэ хайлсан дээр энэ гөрөөгөө хүлээж авахд бол багхан сүмийн төвөөс илүү улс амьтад цуглаж удам тэр чигээрээ цуглаж хүлээж авсан. Тэр л миний сэтгэлээс ерөөсөө эзээж гарахгүй дээ. Одоо цагаар яригддаг одоо удмын уулзалт уургийн уулзалт гэдэг шиг л тийм болсон юм дээ. Тэр үчил одоо ийм ураг удмын уулзалт гэж байсангүй ах дүүсээрээ их олоолаа цуглаад бас байдгүй тийм үе байсан байхад. Тэгээ одоо цагаан сарыг дээр үед намар хийдэг байсан гэж ярьдаг. Онгодууд ер нь энэ талаар асууж ярьжээ үү? Бас их сонин гинтэй. Цагаан сарыг одоо манай онгоц сахиус болохоор 3 янзаар л хэлдэг юм билээ шүү дээ. Гэтэ ер нь бол яг жинхэнэ цагаан сарын одоо гэдэг бол энэ одоо үеийн хавар цаг л бол одоо яг л цагаан сарын л үе шүү. Цагаан сар бол одоо хавар цагтаа л байх хэрэгтэй гэж боддог. Орын цаг ирэхэд л одоо тий орын цагаа л хүлээж авч जैन цагаан сар гэдэг бол золгоод орын цагаа л хүлээж авч जैन л гэж боддог шүү. Гэж боддتي. Маш олон баяр наадам болж байна.
энийг онгодууд маань одоо энэ цаг үетэйгээ нийцүүлээд аваад явж байдаг юм болов уу? Энэ одоо энэ хөгжил энэ түүхийг яаж өөрчлөх болсон онгодын Одоо онгод сахиус чинь одоо хүнд заларч улаач гэдэг нь хүн юм болохоор хүнд заларч л байгаа учраас тэр хүний энэ хөрсдөд л одоо энэ Монголын одоо энэ хөрсдийн бүхэл баяр байсан юу болгоно гэж мэддэг учраас одоо тэр заягийг улаач тэр дээл явж байгаа учраас онгод сахиус тэрнийг дагаал тэр заяагаа дагаал одоо хүлээн зөвшөөрөх ёстой гэж боддоо шүү дээ одоо зөв бурууг мэдэхгүй шүү дээ хүлээн зөвшөөрөх л ёстой баг. бас асууд судалж үзвэл бас их сонин хэлцүүд гарч ирэх байх та тий энэ одоо түүхэн хөгжил энэ чухам өвгдөөдс одоо ийм үе ирнэ гэж тааварлагдж байсан түүхэнд байсан болов уу аль эсвэл үгүйж байсан болов уу гэдэгтээ бас асууж үзвэл сонин л юм да тий одоо нэг онцгой сонин содон зам үе Сахиус чинь тэнгэрээс буухтаа бүрэн жаягтай учраас буусан онгор сахиус болгон одоо заавал нэг эдэн мэдлэгтэй тэ одоо тийм юм гүйгүүлэн тэгэх ёстой гэсэн тийм заавал тийм юм тавьж тэнгэрээс бууж ирж байгаа шүү дээ. Улаачаа олоод удмаан гүйгүүлэгч гэж бууж байгаа. Тэгээд тэр дотор одоо шид гэж ярихлаараа шид өгдөг тийм онгор сахиус бол байна. Шид гэдэг бол үнэхээр би тэгж боддог. Шид бол одоо ямар ч үйл засал хийхээс илүү тэр онгор сахиус бол шид өгөхөд бол илүү хүрдэг болов гэж боддгийг би өөрийнхөө сахиус шүтэнээс үүдэлж ил хэлж илээ байгаа юм. Одоо энэ халах бөө гэдэг юм чинь одоо бас үгүй Монгол онд үгүй болоод олон зуун жил болоод одоогоор ингээ сэргийж эхэлж байгаа болохоор одоо энэ сахиусныхаа яйгийг одоо бид бүхэн яг хадгалж явахын тулд хамгийн гол нь одоо бид бүхний тэр сахиусыг шүтэж дээлж явах гол өмч нь одоо таны хувьд бол энэ улаач нартай холбоотой байна гэж үзэх тал байх уу? Байлгүй яхав улаач ямар байна тийм байж л онгод сахиус зөв сайхан явна штэ. Улаач өөрөө л зайгаа сайхан барьж явах юм бол тэгэл онгод сахиус бол улаачийнхаа зайгаар л явна. Тийм нэг халах сахиус гэдэг бол энэ нэг онцлог юу гэж улсууд ярьдаг. Тэр онцлог юу гэхээр биний л бодол одоо онгод сахиус буулгахад улаачаа мэдрэмжгүй тасарч мууд гэж ярьж байна. Одоо онгод сахиус буухад тэр улаач юу ч мэдэхгүй шүү дээ. Онгод сахиус нь өөрөө бууж байна. Тэрнийг л би одоо халах бүлгэл ганц онцлог гэж боддог. Тэгээ миний ганц бахархаж явдаг зүйл юу гэвэл одоо манай захир хат ингэж ноён судалтай харцгай хөрөл гэж нэг сахиус байна. Тэр хөрөл өвөө маань одоо жилүүрдэж сахиусаа жилүүрд юугаа түшээгээ жилүүрдэж авсан. Тэгэхэд манай энэ сууж байгаа дүү маань тэр жилүүрт өөрөө 100% тэнцэж орж өвөөгөө хүлээж авч түштэй тэр одоо маш их баярлж явдаг. Яаж жилүүрдсэн гэхлээр одоо баг багын юуг нь жилүүрийн бол хэлээд яг уу тэр дотор нэг том жилүүр нь юу гэхээр одоо ийм том хадны новоноор энэ мөнгө тагшин сүү хийж 3 хоноо өвлийн диском үед 3 хоноо тэр сүү нь таг болдсон шүү дээ. Тэгээ өөрөө буучгаад түшээгээ явуулаад гүйж очиод гүйж ирнэ. Тэгээ гүйгээд ирэхдээ хазаж болохгүй ажиллаж болохгүй сүүгээ долоож бараад тагшаанда өөдөө тэгээ ундаалгаа хийж өгөө. Тэгэж өвөө нь ундаалгаа авах чадах юм бол түшээгээ болгож авнаа. Тэгээ манай энэ түшээ гүйгээд ямар ч ийсэн зүгээ тэр хооронд гүйж очиод гүйгээд ирэхэд хатаа айлхад хэлийнхаа өнгөөр хэлний хагасыг үтэг тэр сүүнд нааж гойжвол соёж явжаараа хажууд байсан хүн хэлж ийсэн сүү биш цус гойжуулж орж ирж байсан гэж тэр сүүг долоож барж орж ирсэн байсан. Тэгээ тагшинда ундаалгыг хийж өгөөд тэгээд түшээгээ хүлээж авч ийсэн. Тэгэхээр одоо энэ халах бөөгийн ёс жайганд бол одоо улаачийн бас их хүч чадлаас гадна бас энэ түшээгийн бас оюун ухаан бас тийм хүч чадал их шаардлагатай авиас бас хэрэгтэй болж сорилт явдаг юм байна. Ер нь сорилт хийж авна гэдэг нь учиртай захалтай навгацаг бас тийм ээ. Одоо ингээд яв зүгээр нэг одоо ямар ч юуг нэг хүний хажууд байгаа үнэ за түшгээл буулгачаад ямар нэгэн үйл хийгээд одоо ямар нэгэн үйл хийгээл одоо эндээс альбинч төрөмж гэдэг юм уу босаадаг харж байж гэдэг юм уу дуу аваа гаргадаг бүрэн мэдэрдэг тэндээс тийм юм байна эндээс юм байна түшээн дээр нь бүрэн мэдэрдэг үеж түшээ гэж болж явдаг баг. Манай энэ онгоц өгөөсийн дөрөв түшээ бол ер нь бүх мэдрийн бүх юмыг бүрэн мэдэн шүү.
одоо өөрийнхөө ичидийг түшээдээ шингээж байна. Сахиус түшээдээ шингээж явдаг байх юм. Тэ 14 жил болоод тэр итгээл одоо энэ хөрдөө түшээ 3 жилийн өмнө би одоо марцаа хойно хэлж байхыг сонссон. Нөгөө түшээх ичидийн түшээд өгөөд байгаа энэ хардаг үздэг одоо энэ болгоныг түшээгээс хагас ч гэсэн аваач. Заримдаа түшээ айж имийн орой өдөж гаргаад бүх юм харж үзэх юм. Тэр болгоноо жаахан хааж өгөөч гэж өвгөөс гойж хаалгаж исэн гэлээ. Тэгэхээр бас түшээд онгоц сахиус бас ичид юм хумаа өгч байдаг. Тэгээд одоо бидний дээдсийн өвөг дээдс маань тэнгэрээс бууж ирэхдээ бас улаачийг бол бас нарийн шилэж одоо тэр тамга гэж юм тамгалж орж ирдэг байх гэж би бас боддог. Бид бүхний урилгыг хүлээн авч оролцсон энэ нэвтрүүлгээр оролцсон танд эрүүлэг сайн сайхныг хүсэж та бүхний таны шавнар энэ говь нутгийн болоод халах вөөгийн жаяг дэгийг ёс журмаар нь жудагтай сайхан авч явахын ерөөл дэвшүүлж энэ хөө нэвтрүүлгээ өндөрлөж яваа. За маш их баярлалаа. Энэ ерөөл батарч болтугай. Сайжуулдаг том үйлэнд орно. Чин танаас бас тусдаг бүх юм аргадаг басна. Холог гэж байдгийг. Голд нь орж чинь яг голд нь. Балаагүй. Яг миний аргадахад голд нь л орно. Та нар лус авдаг аргадах тоо байгаа гэж шүү дээ. Голд нь орно гэж байна. Яагаад ч вэ? Тэнээсээ хичнээн дас аргадаж байна. Жаад руу хоёроо Яс гогсноо. такс. Тэнийг өөрөө түшээнэ хараад.